Сайнбуу үзэгчтэй. За тэгэхээр шийдэл нэвтрүүлэг 7 хоног бүрийн 5 гарагт яг энэ цагт үзэгч та бүхэнд хүрдэг. За тэгэхээр энэ удаагийн сэдв бол орон нутгийн сонгуулийн бэлтгэл ажил гэсэн сэдвийн дагуу бид та бүхэндээ одоо яг холбогдох албаны хүмүүсийг бол урьж авчираад байна. За тэгэхээр ерөнхийдөө бас бидний урилгыг хүлээн авсан бас зарим албан төлөөлөл байхад бас хүлээн авсан ч гэсэн бас одоо хараахан ирээгүй юм хүмүүс байгаамаа. Тэгэхээр нэвтрүүлэг хийхэд бол улсын бүртгэлийн ерөнхий газрын дарга Пүрв Дорж, улсын бүртгэлийн ерөнхий газрын бүртгэлийн газрын дарга Инх Цэцэг дарга, за мөн улсын бүртгэлийн ерөнхий газрын мэдээлэл технологийн газрын дарга Чинбат, за мөн улсын хурлын гишүүн Батуулд хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. За тэгэхээр мэдээж 11 сард болох орон нутгийн сонгуул бол одоо бэлтгэл ажил гэдэгтээ илүү их анхаарал хандуулах хэрэгтэй байхаа. Мэдээж хуулийн батлагдчихлаа, төсөв нь бас батлагдчихлаа тийм ээ. Тэгэхээр зэрэг өнөөдөр яг энд нэг зүйлийг онцлох зүйл нэг бол яг энэ хуулийг санаачилсан, баталсан тийм ээ. Яг энэ гишүүд нь одоо ардсан намын гишүүд бол өнөөдөр энэ нэвтрүүлэгт нь оролцох хэрэгтэй байсан. Гэтэл яг 2 цагийн өмнө бол одоо өөрсдөө утсан авахаа болчихлоо л да. Тэгээ үүнийг бас би сайн ойлгохгүй байна. Тэгээд уг нь бол өөрсдөө яг оролцсон энэ асуудлаар ярилцъя гэж хэлсэн бол очиодоо бас өөрсдөө утсан авахгүй болсон шалтгааныг бас мэдсэнгүү. За энд бас нэг томоохон төлөөлөл оролцох хэрэгтэйсэн бол сонгуулийн ерхий орооны удирдлагууд. За сонгуулийн ерхий орооны дарга Лувсан жав дарга бол эмчилгээтэй байгаа юм байна. За сонгуулийн ерхий орооны нарийн бичгийн дарга Содон цэм дарга бол бас орон нутагт ажиллаж байгаа. Ерөнхийдөө ийм өөрсдийн шалтгаантай байна. Тэг өнөөдөр ингээд өөрсдийнхөө ажил цаг завынх ингээд бидэнд бас зарцуулж ирсэн та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр ерөнхийдөө бэлтгэл ажил гэдэгт бол бид анхаарал хандуулах хэрэгтэй. Одоо ерөнхийдөө сар гаруйхны дараа сонгуул боллоо шүү дээ. Тэгээд ерөнхийдөө таны хувьд одоо яг энэ орон нутгийн сонгуул дээр бас яг батлагдах гэж байхад хэлэх шүүмжийг хэлж байсан гişүүдийн нэг тийм ээ. Мэдээж Монгол Ардын нам бол бас томоохон шүүмжлэгч юм нам шүү дээ. Тэгээд яг энэ асуудал дээр ер нь хууль одоо нэг нь батлагдсан. Гэхдээ одоо яг цаашид хэрэгжүүлэх тал дээр яах хэрэгтэй байна. Тэгэхээр 4 жил тутам явагддаг орон нутгийн сонгуул буюу аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөлт урлаг сонгох сонгуулийн хуулийг бол яг урд нь гэсэн ялгаа байхгүй шинэ парламент байгуулагдаад тэгээд 8 сард багтаж баталдаг л тийм боломжтой л да. Гэхдээ сонгуулийн хуулийг батлахад баримтлагдаг гол зарчим бол ер нь үндэсний хэмжээний парламентын сонгуульч бай, орон нутгийн хэмжээний сонгуульч бай хуулийг батлахтаа бол үндэсний зөвшөлтсөлийн хүрээнд баталдаг. Яагаад тэгдэм бэ гэхээр ялангуяа парламент судалтай намууд, улс төрийн намуудын зөвшөлтсөлийн хүрээнд баталснараа тухайн нөгөө сонгуул өөрөө хүчин төгөлдөр болох үр дүнг нь иргэд сонгогчд хүлээн зөвшөөрдөг байх тэр чанар нь бол дээшилдэг учиртай. Ийм байдлаар батлах учиртай зэ харамсалтай нь бол ийм байдлаар батлагдаагүй гэж бодож байгаа. За ер нь орон нутгийн сонгуулийн хуулийн тухайд бол хоёр дахь бас нэг хэлмээр юм бол энэ үндэсний хэмжээний явагддаг парламентын сонгуул, орон нутгийн хэмжээнд явагддаг сонгуул хоёр өөр системээр явагддаг сонгуул та. Энэ манай зарим улс төрийн намууд бол улс төрчид бол адил системээр явагддаг нэг одоо бүхэл бүтэн систем болгож явуулах хэрэгтэй гэсэн байдлаар ханддаг. Тэгэхээр энэ хоёр өөр байгууллагыг сонгодог. Сонгогдож гарсан байгууллага маань бол өөр үйлчлэл явуулдаг учраас хоёр өөр системээр явагдах учиртай. Энэ жилийн хувьд бол бид нар энэ профессионал системийг авна гэсэн байдлаар бол хийгээд энэ профессионал системийн сонгуулийг явуулсан байна. Тэгэхээр энэ бэлтгэл ажил гэдгийн хүрээнд бол ер нь энэ чинь орон нутгийн сонгуул 96 онд бол нэг ийм системээр явж исэн. Тэрнээс хойш энэ чинь 4 удаагийн сонгуулиар ингэж явагдсангүй шүү дээ. Тэгэхээр энэ хоорондох сонгуулийг одоо энэ цоошин системээр явуулах гэж байгаа учраас бол бэлтгэл ажил нэлээд сайн хангах учиртай. Харамсалтай нас парламентээр зөвшөлтсөл явагдаж нэлээд удаан хугацаа авсан учраас бол харьцангуй бэлтгэл ажил хангадаг байгаа болов гэж бодож. Одоо хүртэл орон нутгаас над руу уцтаж ер нь яг яаж явагдах юм бэ тийм ээ. Бид нар хизээ нэрээ дэвшүүлэх юм, ямар хэлбэрээр явагдах юм, тэр тойрогт очиосон унсан гарах юм уу юу гэдэг маш олон ойлгомжтой асуудал яригадаад байгаа. Гэтэ яг 11 сарын 21-нд явагдах учраас одоохондоо энэ ажлын хүрээнд бол тодорхой зүйлүүдийг бол хийх учиртай болсон. Би энэ удаагийн нэвтрүүлгээс надад бас энэ хуулийг тайлбарлах, дутагдaltaй болоо ололтой талуудын тайлбарлах юм боломж гарах болов гэж бодож байгаа. Тэр Монгол Ардын нам бол парламентод цөөн судалтай нам. Тэгээд энэ утгаараа бид энэ орон нутгийн сонгуулийн хуулийг гаргахад өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж ирсэн. Хамгийн нэгдүгээр бид тогтолцооны хувьд бол энэ үндэсний хэмжээнд явагдаж байгаа парламентын сонгуулиас бол өөр байх хэрэгтэй юм аа. Орон нутагт бол нөгөө жижиг тойрог дээр сонгуул явагддаг учраас мажоритар давмгайлсан мажоритарын систем нь хамаагүй тохиромжтой юм аа. Хүнээ сонгох систем л тохиромжтой юм аа гэдэг хэлжсэн. Хоёр дахь гол шалтгаан бол ер нь улс төрийн намуудын оролцоог бол иргэдийн төлөөлөлтөнд хуралд дайлуулах бага байлгах хэрэгтэй. Яг өнөөдөр улс төрийн нам бол яг орон нутагт байгаа одоо хамгийн тийм одоо шашин шүтлэг ирэм хөшин залуу баян ядуу ялгахгүйгээр ингээд хүмүүс үзэл болоор нэгтгэсэн тийм системийн хувьд тэр улс төрийн намуудыг
хүлээн зөвшөөрөх хэрэгтэй боловч оролцоог нь одоо хүлээн зөвшөөрөх хэрэгтэй боловч яаж баг байлгах вэ гэдэг судлаачд бол үгүй хэлдэг. Тэгтэл одоо бол намуудын санал өгөх маягаар суудал хуурилж байгаа явдал нь орон нутгад улс төрчдийн үйл хэвтрүүлнэ гэж өдрөөж байгаа. Өнөөдөр орон нутгад хөлтэй нам бол маш цөөхөн шүү дээ. Гэтэл огт одоо нэр нь дуулдаагүй шухуу нам бол тэнд өөрийнхөө намын нэрээ суудал авахын болцоотой болж байгаа явдал орон нутгад тэр олон намуудын салбарыг байгуулах нөгөө нэг цөөхөн ард түмнийг хооронд улам талцуулах юм байдал төрнө гэсэн болгоомжлол үүднээс бид нар буснаал илүүндэд хэрэггүй юм аа гэж үзсэн. За энийг хайхралгүй баталсан байна. Хоёр дахь гол юм бүртгэлийнхэн хэлэх баг. Автоматжуулсан системийн асуудал байгаа. Автоматжуулсан систем бол өөрөө улсын их хурлын сонгуулиар бид нар хэрэглээд түүний үр дүн юу болчихоо гэдгийг өнөөдөр иргэд сонгогчдод болон одоо улс төрийн намууд бол хүлээн зөвшөөрөх хэцүү байгаа байхгүй. Бодтойгоор миний санал тоологдсон уугүй юу? Хүчнтэй байсан юм уу, хүчингүй байсан юм уу гэдэг ч юм уу тэрийг иргэн хүн мэдэх болцоогүй байдлаар автоматжуулсан системийг хэрэгэлсэн байгаа. Тэгээ энд хинч хариулт өгч чадахгүй. Маш олон тойрог дээр маргаантай. Түүнд ямар ч хүн хариулт өгч чадахгүй байгаа тохиолдолд дахиад улс орны хэмжээнд явагдаж байгаа энэ сонгуульд автоматжуулсан систем хэрэглэх зохимжгүй магас үндсэн хоёр том зарчим зэрэгтэй асуудал байсан. Энэ хоёр асуудал өөрөө энэ сонгуулийн бэлтгэлийг хангахад 2 сар байтугай 2 жил хэрэгтэй ийм асуудал л да. Гэхдээ энийг бол ингээд яаран батлаад одоо маш шургуу хэрэглэх гэж байгаа бол бид нар бас хадлага төрүүлж хар сар төрүүлж байгаа юм байна. Хар сар гэсэн дээр хугацааны асуудлыг 21 ингээд танаа нам бол 8 гэж үзчихсэн тийм ээ. Энэ бол тэгээд яагаад 21 болгосон гэдэг шалтгаанаас бас өөртөө тайлбарладаг штэ. Яг өнөөдөр үг нь өөртөө хүрээд ирсэн бол илүү их үзэгчтэй тайлбарлах. Би уг нь бол ингээд Арсын намын төрөөс орсон хоёр талаас ярилцаад хэцүү болох болсон. Уг нь 11 сарын 8 гэдэг дээр ажлын хэсэгт тохирсон байсан. Тэгээд улам хойшлуулад байдаг тэр шүн эрцийн одоо бүрдэлгүйгээр 21 болгоод 5 гаруй болгоодсон. Би энэ дээр бол одоо техникийн бэлтгэл хангах ажлын шалтгаан байж болно тийм ээ. Техникийн бэлтгэл ажиллахаас илүүгээр би програмын тал дээр илүү сэжиг төрүүлж байгаа гэж бодож байгаа. Яг л энэ машинуудын програмыг хэн зохиож байгаа, ямар компани атарсан, хэн гэрээ хийсэн, хэний компани байгаа гэдэг чинь бүгдээрээ асуудал байж байгаа шүү дээ. Тэгээ би энэ дээр бол бид нар бол бас хэвлэлийн байгууллагаас санал бодлоо илэрхийлсэн. Тэгээ хоёрдугаар их хойшлох тусмаа 11 сая 21 гэдэг бол угаасаа ирүү Монгол арын дээр зуд болох юм бол болцдог цаг байхгүй. Бүр бариад авчдаг, засуунаад хаашаач явж чадхаа болдог цаг шүү дээ. Зүгээр цаг сайхан байвал сайхан цаг. Тэгээ ийм байдлыг бол хагалзаж үзэхгүйгээр зөвхөн тухайн улс төрийн хүчний ашиглалт зохицуулж баталсан хууль учраас бэлтгэл ажил хангахад айгүй төвхтэй, сонгуул явуулахад төвхтэй. Хэрвээ энэ сонгуулийн санал авалт нь одоо эрс хүрэхгүй хойшлдог ч юм уу, автомат машин ажиллахгүй хойшлдог ч юм ийм байдлаар үндэсний хэмжээний сонгуул дээр одоо үндэсний явж байгаа сонгуул дээр саад гарах юм бол энэ хариуцлага нь арцсан хүлээх ёстой шүү гэж хэлээд байгаа. За тэгэхээр улсын бүртгэл ерхий газрын дарга пүрэв дөр дараас асууя. Ерөнхийдөө бол одоо яг нөгөө энэ хууль нь батлагдсан учраас одоо хэрэгжүүлэх асуудал дээр улсын бүртгэл ерхий газар за мөн сонгууль ерхий ороог илүү хөөрхтэй ажиллаж байгаа гэж бодож байгаа. За сонгууль ерхий ороо бол улсын хурлдах төрийн байгуулалтын байнгын хороонд саналаа хүргэсэн гэдгийг хэлсэн өчигдөр. Энэ нь ямар санал вэ гэхээр одоо хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр тодорхой яг өөрсдөө ингээд энэ хуулиас сурталчлах тийм ээ аль болох тэр эрсцийг одоо бүрэн бүтэн байлгахад иргэдийг одоо идэвхтэй оролцуулахад сонгууль ерхий орооны үүрэг нэх учраас яг ийм мэдээлэл одоо бэлтгэдэг ийм эрхийг нь төрийн байгуулалтын байнгын орноос өгөөч гэдэг саналыг хүргэсэн юм байна л да. Тэгээ одоохондоо арай ийм хариу нь ирээгүй байгаа юм байна. Хэрвээ энэ хариу одоо эх 7 хоногс ирчих юм бол бүх хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр одоо гишүүдийн төлөөллүүдээс ажлын хэсэгт орж ажилласан бүх л одоо хүмүүсийг авчирч идэг ийм одоо өдөр болгон ч гэдэг юм уу цаг минутаарч ийм сурталчилгаа явуулна гэдэг үл илэрхийлсэн. Лувсан жав дарга. За яг улсын бүртгэл ерхий газрын дарга одоо яг танай байгууллага яг ямар одоо үүрэгтэй ажиллаж байна? Яг одоо ямар асуудалд анхаарлаа хандуулж байна? Хууль батлагдсантай холбоотойгоор улсын бүртгэл ерхий газраас хэсгийн хороодын одоо жагсаалтыг авч байна. Ингээд одоо нийсийг хэвлэх шаардлагатай. Тэр би нөгөө хэвлдэг цаас нь бол Канада цаас байдаг гэж. Тэр Канадаас тэр цаасаа авчираад энд авчираад бүх одоо нөгөө бүх нэр дэвшигдээд нэр дэвшигчийн нэр тодорхой болсон дараа хэвлэлтэй гарахад гарсны дараа нөгөө одоо улсын давс суванд хүргэх, Дорнод аймгийн Хөлбөмбөр суванд хүргэж байдаг юм. Энэ асуудал нь одоо амжих юм болов уу гэж бид асууж ирсэн. Тэгээ сонгуулийн ерөнхий ороо бол одоо мэдгүй дарамт шахалтанд ордог ч юм уу болно бүтнэ бид яа тэгээ зохицуулна гэсэн. Одоо бол би энэ асуудал нэх одоо сайн болчоог болов гэж бодож байна. Энэ байдал нь бол энэ сонгуулийн автомат систем хэрэглэх нэлээд хүндрэлтэй байдал үүсгэнэ гэж байна. Хоёр дахь гол юм нь итгэлийн асуудал байгаа. Ер нь яагаад автоматжуулсан системийг одоо энэ өндөр хөгжилтэй оронд хэрэглэхгүй байгаа юм те. Яагаад тэгвэл тэр автоматжсан одоо захин болцсон Солонгос улс яагаад хэрэглэхгүй. Тэгээ хэрэглээг бол хэрэглэн шүү дээ.
Монгол бол цамтгаа алдсан хэдэн зуун сая сонгогчтой орн биш шүү дээ. Сайндаа сая 200 мянган хүн санал өгдөг байхгүй. Энийг гараад тавьраас юу байхгүй. Тэгээд ийм тохиолдолд тэр энэ машины чинь Европ аягүй олон орн хэрэглэх гээд худалдаж авчаад лацтаа тавьцсан орн хүртэл байгаа. Яг л үндсэн хуулийн хүрээнд энийг хэрэглэх боломжцоогүй энэ төр гэдэг хэлсэн. Тэгээд ийм тохиолдолд бид нар энийг ингэж хэрэглэх гээд байгаагийн утга учирыг бид нар бас гайхалгаа л да. Хоёрдугаар орон нутгийн сонгуульч нэг баг дээр хэсгийн хороонд жишээлбэл бол улсын их хурлын сонгуулиар их чинь 50 хүрэхгүй хүн санал өгдөг. Хэсгийн хороо хүртэл байгаа байхгүй. 50 хүн санал өгдөг. Бичигдсэн нэрсэн. Тэндээ чи очиод $100,000 үнэтэй машин тавьж байгаа. Тэгээ иймэрхүү байдал байгаад энийг яагаад улаарын зүтгээд жишээлбэл Солонгосын улсын хурлын сонгуулиар өмнө Солонгосын машин сонгосон. Солонгосын машины давуу тал нь юу байсан бэ гэхээр би саналаа өглөө дахин дэлгэцэн дээр миний саналыг хүчинтэй хэсгийг сонгоод тэн дээр миний санал өгсөн шүү гэдгийг сонгогч хүнд итгэлтэйгээр харуулдаг тим сканер байхгүй. Одоогийн Америкаас ирсэн машин бол ямар ч тийм мэдээлэл хүнд өгдөг. Өгөхгүйгээр зүгээр өгөөл буцаа явчихдаг юм машин. Тэгээ энэ мэтэн хөрлөөрөө боломжгүй зүгээр яхаа мэдээж одоо орчин үеийн хүний хувьд тийм ээ энэ автоматжуулсан систем хэрэглэх нь илүү боловсронгуй байгаа гэдэг талаас бол би зөв зүйтэй санал. Одоо шинэ бол гарын хурууны хээгээд таниад надад энэ бол Батболдын гарын хурууны хээ байна гэдэг цаас өгөөд цахим өнөд хэрэглэж байгаа бол энэ бол дэвшил. Харин санал хураалтын тоолгын дүнг над илтгэж байгаа байдал надад итгэл төрүүлэхгүй байгаа байхгүй. Энэ нь бол би гайхаж байгаа зүйл. Тийм учраас энэ бол цаг хугацааны хувьд ч гэсэн бид нар ийм юу яасан юм. Манай намын зүгээс санаачлаад парламентд суулгах улс төрийн намуудын удирдлагыг дуудаад дугуйшрын ярилцсан байхгүй. Тэрэн дээр 100% парламент суулгах намууд 20 гаруй намууд удирдлага ирсэн. 100% энийг үндэсний хэмжээнд зөвшөлтсөл явуулаа. Ягаад гэвэл энэ чинь сонгогч санд өгч байгаа сонгогч итгэлгүй байна. Тийм учраас олон улсын аудит татчих чинь машина шалгуулаа. Яг програм болж ийн үгүй. Эсвэл үндэсний хэмжээний баг гаргаж агаад тэр машинуудаа бүгдийг шалгасны дараа дахиж үндэсний хэмжээ сонгуульд хэрэглээч гэсэн салбар. Сарамтай энийг бол ерөөсө хүлээж авахгүй. Ийм байдлаар ихтгэл төрүүлэхгүй бол энэ машиныг хэрэглэх төлөвийн төвхөд Азад хоёрхан орн хэрэглэсэн, Филиппин хэрэглэсэн. Филиппиний сонгуульд бодлонтой болсон. Хоёр дахь нь Монгол. Одоо дараагийн сонгуулийн явагдаж байгаа хэрэглэх юм уу юм гэдэггүй. Хоёр дахь нь Монгол. За Монголын сонгуул бодлонтой болсон уу байрсан уу гэдэг гудамжинд одоо бид нар харамсалтай нь одоо чулуу чилтэй бензин бариад гарсангүй л дээ. Манай намын хувьд бол тулхтай улс төрийн өвчнөө хувьд бол зүгээр гарыг бол гарах л байсан шүү дээ. Энэ сонгуул бодлонтой болсон уу болсон маш олон санал онцлог гарсан уу гарсан тийм л зүйл байгаа байхгүй. Энийг дахиж засахгүйгээр таратраас одоо эх хонд ерөнхийлөгчийн сонгуул бол бас үндэсний хэмжээний сонгуул шүү дээ. Энийн өмнө энийг зайлшгүй шийдэх хэрэгтэй гэдгийг бол бид нар албан ёсоор тавьж байгаа алдсан намын сонгуулийн ерөнхий хороод тавьж байгаа. Мэдээлэл технологийн газрын дарга улсын бүртгэлийн газрын Баатар чав дарга яг энэ бүхэн дээр мэдээлэл технологи гэхээр зэрэг одоо яг энэ цахим автоматжуулсан системийн тэрийг нь яаж улсын бүртгэлийн газар хянж ажиллаж байгаа юм бэ? Яг ямар үүрэгтэй оролцож байгаа юм бол? За манай байгууллагаас бол сонгуулийн санал авах тэр үйл ажиллагаанд бол ерөөсөөр оролцохгүй. Санал авах болон санал тоолох. Зөвхөн тэр сонгогчийг одоо энэ хүн санал өгөх эрхтэй одоо Монгол улсын иргэн мөн үү биш үү гэдгийг тэрийг таних тэр процессыг л манай байгууллага хариуцж байгаа. Энэ дээр бол шинжилсэн бүртгэлийн бааз уу дээр хурууны хийний баазыг бол ашиглаж байгаа. Энэ дээр бас нэг юм жоохон тодруулаад хэлэхэд биеийн давхцгүй гэж шинжилсэн бүртгэлгээр яриад байгаа. Энэ яг яагаад ингэ хийх болсон ямар учир шалтгаантай бэ гэхээр одоо бол одоогийн байдлаар сая 991 мянган иргэн шинжилсэн бүртгэлтэй хамрагдсан байж байгаа. Тэгэхээр энэ хамрагдж байгаа иргэн бүр 10 хорооныхаа хээг өгч байгаа. Тэгэхээр шинжилсэн бүртгэлтэй хамрагдаад тэр хүний мэдээлэл манай дээр очиод өмнө хамрагдсан бүх хүний тэр хорооны хээний мэдээллийг тулгаж шалгадаг. Тэгэхээр одоо энэ сая 991 хүн байна. Одоо 10 хорооны хээ бус өмнө шалгагдсан бус бүх хүнтэйгээ шалгагдсан. Өөрөөр хэлбэл давхардлгүй тийм үнэн зөв мэдээллийн сан үүсэж байна гэж ойлгож болж байгаа. Тэгэхээр энэ дээр үндэслээд бид 4 сарын 6-наас иргэний бүртгэлийн шинэ онлайн системийг ашиглалтанд оруулж байгаа. Тэгээ энэ дээр бас энэ сонгогчийн бүртгэлийн дэд санг бол үүсгээд явж байгаа. Тэгээ хурлын сонгуул дээр бол энэ сангаа ашиглаад явсан. Тэгээд одоо иргэний захим үнэлэхээр тэр хүний хурууны хээ болон бусад тэр хүнийг баталж байгаа тэр мэдээлүүд нь бас суугаад явж байгаа. Тэгэхээр энэ сонгуулиас эхлээд бол иргэний захим үнэлэхээ бол ашиглаад эхэлнэ. Тэгэхээр манайх бол энэ сонгогчийн бүртгэлийн асуудлыг бол хариуцаж явж байгаа гэж. Одоо яг орон нутагт байгаа бүртгэлийн ерхий газрынхаа тэр яг холбоо байгууллагатай хэрхэн хамтарч ажиллаж байна. Ер нь тэднэрээс ямар нэгэн асуудал гаргаж байна. Одоо тийм асуудлыг шийдэж өгмөр байна ч гэдэг юм. Ер нь цаг хугацааны ууж боломж юм байна уу? Манай орон нутагт аймгийн улсын бүртгэлийн хэлтэс нийслэл бүртгэлийн газар дүүргүүдэд
улсын бүртгэлийн хэлтсүүд ажилладаг. Тэгээд сонгуулийн ерөнхиөр одоо манай улсын бүртгэлийн ерөнхий газар ажлын хүрээнд байнга уулзалж байна. Хамтарсан одоо чиглэлүүдийг хөрвүүлсэн хуулийн хугацаанд сонгуулийн бэлтгэл ажлыг хангах талаар ингээд одоо хэд хоногийн дараа бид нэр хамтарсан журмаа сонгуулийн ерөнхий орооттой хамтраад бэлтэж байна. Тэгээд энэ журмаар одоо бүх асуудлуудыг ерөнхийд нь журмлаад зохицуулаад явнаа. Тэгээд одоогоор бол гарсан ямар нэг хүндрэлгүй сонгуулийн бэлтгэл ажил үндсэндээ хийгдээд бид нэр чиглэлээ өргүүлээд ингээ явчихна. Хэсэг хороодыг байгуулах гэдэг чинь одоо бас хамгийн гол нь тэр 11 сарын 21 гэж зааж өгсөнийг бас өөрсдөө алсан намаас юу гэж тайлбарлаж байгаа гэхээр хэсэг хороодыг байгуулах хугацаа нь угаасаа 60 хоног шийдэгддэг. Тэгээд яг хугацааны л ингэж харж байгаа гэж өөрсдөө бас тайлбарлаж байгаа шүү. Тэгээд ер нь бол тэр хэсэг хороодыг байгуулах ажил болоод нэг жагсаалт багийн мандатын тоог хэрхэн хуваарлахын дээр жоохон тодруулах боломж байна. За хууль бол 2012 оны 9 сарын 14-нд батлагдсан байна. Тэгээд батлагдсан өдрөөс өвлжсөн. Энэ хуулийн заасан хоногоор тоолоход 11 сарын 21 гэдэг өдөр заагдсан. Ийм учраас бид нэр яг хуулийн дагуу ажиллана. Тэг хэсэг хороод хуваах саяын таны асуудлууд бол сонгуулийн ерөнхий ороотой холбоотой асуудлууд байна. Тэгэхээр төссөн мөнгө л ерөнхийдөө батлагдсан шүү дээ. 9.2 тэрбум төгрөг шаардлагатай гэлэгжсэн тийм ээ. Гэтэл сангийн амнаас танаад 6.6 тэрбум болгоод за энэ яг хурлаар орж батлагдаад тэгээд 6.6-аас 5.2 тэрбум нь сонгуулийн ерөнхий орооноос одоо захиран зарцуулах болж за яг нөгөө 1.4 тэрбум татаас маягаар орон нутгаас нь төлрүүлдэг гэдэг ийм асуудал шийдсэн шүү дээ. Тэгээд ерөнхийдөө энэ төссөн мөнгөний хүрэлцээн дээр та бүхэн өөрсдөө байр суурь илэрхийлэхгүй. Таны хувьд ямар байр суурь? Одоо бодвол хүрнэ гэж бодсон юм байгаас. Тэгээд ер нь одоо бол юу байдаг болчихсон сонгуулийн чинь бүх улсад цалинжуулж байгаа байна. Энэ төрийн албаагч татаа оролцуулаад тэгээд дээр нь урамшууллын өгч байгаа. За тэрэн дээр цагдаагийн хамгаалтын асуудал байгаа. Энэ бүртгэлээс ажиллаж байгаа ажилтны асуудал байгаа. Тагнуулаас хүн ажиллаж байгаа ажилтны цалингийн асуудал байгаа. Ер нь одоо сонгуул их өртөгтэй болсон. Нэлээд өндөр өртөгтэй болсон. Тэгээд яг нөө төсөв суусан хэлбэр нь хагас нь бол орон нутгийн сүдээр шилжүүлээ суугаад хагас нь улсын сүдээр суусан маягаар шийдэж байгаа. Тэгээд энэ төсөв мөнгө нь бол хүрч байгаа болоо даа л гэж бодож байгаа. Бүртгэлийн ерхий газарт яг энэ мөнгнөөс одоо сонгуультай яг ийм мөнгийг зарцуулах шиг өгч өгсөн үү одоо яг өгсөн байна. За сонгуультай холбоотой зардлын асуудлыг улсын бүртгэлийн ерхий газраас тооцоог нь гаргаад одоо засгийн газар руу оруулж байна. Хуулинд бол засгийн газрын газраас бол санхүүжүүлэхээр бол заасан байгаа. Тийм учраас бид нэг зардал тооцоо хийгээд оруулж байна. Эцсийн дараа энэ дээр нэмж эхлэх зүйл. Их хурлын сонгуулийн бэлтгэл ажил 133 хоногт явагдчихжээ. Одоо 6 сарын 28-нд бид нар их хурлын сонгуул болно гэв. За энэ орон нутгийн сонгуулийн хууль 9 сарын 14-нд батлагдаад 11 сарын 21-нд санал авах өдөр гэвэл ерөөсөө бэлтгэл ажил нэг 60 хэдэн хоногийн дотор байгаа юм. За энэ 60 хэдэн хоногийн дотор их хурлын сонгуулийн хэмжээний тэр технологи ажил, сонгуулийн ерөнхий хороо болон улсын бүртгэлийн байгууллагын ажил орон нутгийн сонгуульдаар бол яг адил давтагдана. Тэрний их хурлын сонгууль дээр хийж исэн ажил илүү их, орон нутгийн сонгуулийнх нь арай бага гэдэг юм бол байхгүй. Яг л сонгогчдын нэрийн жагсаалтыг гаргах ёстой, сонгогч хүрт хэсэг оноох ёстой. Тэрийг одоо мөн бааз боловсруулах ёстой, мөн одоо хэсэг хороо болгондоор хэсэг болгондоор ажиллах 3000 гаруй компьютер тэр баазыг хуулах ёстой, хэвлэх ёстой, хөрвүүлэх ёстой, тэнд ажиллах ажилчдыг дадлагжуулах ёстой гэсэн энэ бүх шатраалсан энэ ажлууд бол орон нутгийн сонгуульдаар ч хийгдэнэ. 11 сарын 21 гэдэгт бол одоо сонгуулийн ерөнхий хороо болон манай улсын бүртгэлийн байгууллагын хувьд бол нэлээд тийм шахуу хугацаа. Бид бол их хурлын сонгуульдаар ажиллаж байсан. Одоо орон нутгийн сонгуульдаар ажиллахаас 2 дахин бага хугацаанд илүү одоо юутаагаар ажиллахаар ингэж одоо бид ажиллаж байгаа. Нэгдүгээр хоёрдугаарт болохоор орон нутгийн сонгуул бол бүр их хурлын сонгуулаасаа илүү одоо хэсэг байгуулагдахаар ажиглагдаж байгаа. Яагаад тэгэхээр орон нутгийн сонгуулийн хуулинд одоо багийн хооронд нь нийлүүлэхгүй гэдэг. Энд чинь нөгөө орон нутг болгонд төлөөлөл байх ёстой гэдэг утгаараа тийм ээ. Ийм учраас илүү их одоо бас ачаа өөрнэ гэдэг. Мөн орон нутгийн сонгуулийн хуулиар бол 90 сонгуулийн нийт ажлын бараг 50 гаруй хувь нь бол бүртгэлийн байгууллагын ажил болчихсон байгаа. Сонгогчдын нэрийн жагсаалт гаргах, сонгогчоо танилж оруулах тийм ээ. Энэ бүх ажил манай одоо хуулиараа манай одоо чиг үүрэгт ирчиж байгаа учраас энд бол бид нар
одоо өнөөдрөөс эхлээд хууль батлагдсан өдрөөс эхлээл одоо график гаргаад ажиллаж байгаа. Тэгэхээр сонгуул өгөөгүй бол төрийн албанд томилохгүй энэ төр гэж зүйл залтууд болохгүй зүйл залт их маш их олон байна гэл. Та яг одоо тэр батлагдсан хуулийг нэлээд сайн харсан баг. Тэгээ яг одоо яг батлагдсан хуулиас болохгүй зүйлүүд нэр нь юу байна вэ? Одоо нэгэнт ингээ хэрэгжинэ гэдээ бид бас харж болохгүй шүү дээ. Энд бас цаашид ингээ засаж залруулах хэрэгтэй тийм ээ. Нэгэнт өнөөдөр арчилсан нам олонгох гэдэг утгаараа бол энэ ингээ хуулиа батлаад төсөө баталчихсан ч гэсэн одоо яг энэ дотор нь болохгүй байгаа зүйлүүд та наривчлан харж үзсэн үү? Яг ер нь бол анх төсөл санаачлагчд бол тэр нэлээд олон зүйлүүдийг гаргаж ирсэн тийм. Тэгээ бид нар намын бүлэг дээр хуулийг ажлын хэсэгт орж ажилласнаа бид нар үзэж байгаад ийм асуудал нь бол одоо болцоогүй байна. Цаг хугацааны хувьд эрх зүйн хувьд ийм зөрчилдөөнүүд байна гэдээ гаргаж өгөөд тэгээд хилцүүлгийн явцад ажлын хэсэгт нэлээд олон зүйлийг засаж янзалсан. Тэрийн нэг нь саяны хэлдэг төрийн албан хаагчийн тухай асуудал байна л да. Яг ер нь иргэнийг үүргэжүүлэх асуудал байж болно л да. Тэгээ энэ сонгуул өгөх явдлыг үүргэжүүлсэн улс орн нэг дэлхийд бид судалгаа хийсэн 50 гаруй улс орн байна. За энэ 50 гаруй улс орны ихэнх нь бол ер нь дэглэмийн хувьд бол тийм арчилсан бус дэглэмтэй гэх юм уу эсвэл хагас арчилсан дэглэмтэй гэх юм уу тийм улс орнууд үүргэжүүлсэн байна. За тэгээд үүргэжүүлээд дараа нь хариуцлагын санкц нь ямар юм байдг вэ гэхээр одоо тэр дэглэмийнхаа хэмжээс хамаарат янз бүрийн санкцууд өгсөн байна. Тэгээд ингэж үзэхэд бол яг арчилсан орнуудын хувьд бол үүргэжүүлсэн зүйл байхгүй байна. Тэгээд манай хууль санаачдууд ийм зүйл оруулж ирсэн. Энэ бол би ухралт гэж бид нар үзэж байна. Гэхдээ энийг ингээд унших юм бол юу гэж уншиж яах гэхээр төрийн албан хаагч хүн хэрвээ та ирэх барьж байгаа намын төлөө саналаа өгөхгүй байх юм бол та төрийн албанд ажиллах хэрэггүй шүү гэж уншиж байгаа байхгүй. Энийг бол зөв би хэлж байгаа юм биш. Бусад улс төрийн хүчнээс хэлж байгаа. Тэгээ ийм байдлаар бол үргэлжлүүлж болохгүй. Харин хууль санаачд тайлбарлахдаа бол энэ бол одоо эрцийг дээшлүүлэх болцоотой юм. Хэрвээ та нар эрцийг дээшлүүлэхгүй гэж байгаа юм бол 51% буулгаа гэсэн шаардлага тавьсан. Тэгээ бид нар бол юу гэсэн бэ гэхээр эрцийг одоо урамшуулах өөр арга механизм олох хэрэгтэй. Заавалчгүй чи төрийн албан хаагчдаас мэдээж би одоо бодохдоо төрийн албан хаагчдаа бол хумсрын хувьд ч төр албааж байгаа нь манай төрийн албаагч 100% саналаа өгдөг. Тэр өдөр нэг өөр ажилдаа яваад өгдөг төрийн албаагч байхгүй байх гэж. Тэгэхээр ийм байдлаар бас төрийн албаагч дарамт шахалт үзүүлж болохгүй гэж тэр үгсэндээ энэ залтыг бол хассан байгаа. За өөр ер нь олон юмнууд байсан бас бид нар ажлын хэсгээр яаж чад нэлээд олон зүйлүүдийг бол засч янзсан байгаа. Тэгээд яг одоо гарсан хуулийн дээр бол эрх зүйн хувьд нэг зөрчилтэй зүйлүүд бол харьцангуй гайгүй байгаа. Яг цаг хугацааны хувьд бол хэцэрхий оройтсан засууд болоод боочих юм бол яах юм байдаг асуудал байгаа. Ялангуяа хангаан сумд хөвсгөл одоо хангаач гэдэг завхны хойдлын сумд бол хэцүү шүү дээ. Боогдож шүү дээ. Энэ дээр бол нэлээд хүндрэлтэй зүйлүүд гарна гэж үзэж байгаа. Гулсдаг залт бол орцсон байж байгаа. Тэр нь бол их хурлын сонгуул дээр бол гулсдаг залт ороод үндсэн хуулийн цэцэн шийдвэрээр хасагдж байсан шүү дээ. Тэгээ ер нь бол Монгол өөрийнх нь ёс заншлалын дагуу ч гэсэн гулсдаг залт байх ёсгүй. Хоёрдугаар хариуцлагын хувьд ч улс төрийн намуудад тэр улс төрийн намын гишүүн нийт дэвшигчний хувьд хариуцлагын хувьд гулсдаг залт бол байх боломжгүй л дээ. Тэгээ харамсалтай энэ залт бол орсон. Тэгээ бид энийг бол болох ёстой гэсэн орсон байж байгаа. Би энийг бол цаашдаа бол улсын хурлын сонгуульд ч орон нутгийн сонгуульд ийм залт байх учиргүй гэж бид нар үзэж байгаа. Тэгээ тэнд бол юу гэдэг нэг намын даргын нөлөө бүхий этгээд ч юм уу хөрөнгө мөнгөөр орцсон этгээд тойрог дээр давхар очиод ард түмэн саналаа өгөөгүй байхад ард түмэн тэр хүнийг хүнийх нь хувьд улс төрчийн хувьд орон нутгийн улс төрчийн хувьд энэ хүн мэдрэг төлөөлөх хэрэггүй гэдээ канселдсан байхад тэр нөхөр намын нэрээр орж ирээд суучаад би чамайг төлөөд тийм чи асуудал чинь шийднэ орон нутгийн асуудал чиний асуудлыг шийднэ гэж сууж болохгүй шүү дээ. Тэр ийм асуудал орсон байж байгаа. Энийг бид нар засах учиртай гэж үзэж байгаа. Магадгүй энэ асуудлаар цэцэн шийдвэр гарч магадгүй гэж бодож байгаа. Хүчлэнгийн олон асуудал байгаа. Нэвтрүүлгийн ихэнд хэлжсэн сонгуулийн ерхий хорооны төлөөлөл болоод тийм ээ яг энэ хуулийг санаачил баталсан ардсан намын ялангуяа одоо бидний урилгыг хүлээ авч байсан улсын хуралд ардсан намын бүлийн дарга Эрдэнэ бат болон ажлын хэсэгт орж исэн одоо ардсан намын гишүүдэд яг өнөөдөр энэ нэвтрүүлэгт нь оролцож байсан бол илүү одоо иргэд тав хүнд бол одоо энэ орон нутгийн сонгуулийн бэлтгэл ажилтай холбоотой мөн хуулийг сурталчилгатай холбоотой юм мэдээллийг өргөн цар хүртэ өгөх байсан юм болов хамгийн харамсалтай нь одоо тодорхой шалтгаануудаар за ялангуяа ардсан намын хувьд бол яг өөрсдөө тийм нэгэн шалтгаанаас болоод бид оролцож чадахгүй гэдэг хэлхүүгээр өнөөдөр нэвтрүүлэгт оролцсонгүй гэдгийг би дахин хэлмээр санагдаж байна. За тэгэхээр зэрэг ерөнхийдөө бол одоо ингээд хууль батлагтай гэдэг бол олон удаа хэлж байна тийм ээ. Тэгээ одоо цаашдаа бэлтгэл ажил хангах гэхээр зэрэг нөгөө мандатын хуваарлтын тэр яах вэ гэхээр зэрэг сонгуулийн ерхий хорооны төлөөллийн байр суурь хэрэгтэй болж байгаа. Тэгтэл өнөөдөр ингээд байхгүй байгаа. Тэгэхээр ерөнхийдөө нэг улсын бүртгэлийн ерхий газар бас таны байр суурь илүүтэй сонирхох гээд байна л да. Яг бүртгэлийн ерхий газар одоо дүүргүүд дээр хэрхэн тулж ажиллаж байгаа вэ?
дүүрэг чинь бас олон хүн амтай ялангуяа Баянзүрх сонгон арх ингээл ялангуяа нөгөө жилээс жилд нэмэгдэж байгаа хүн амын тоо гэдгээр бас нэлээд онцлог байгаа шүү дээ тийм ээ. За 2010 оноос шинжилсэн бүртгэл явагдсанаар одоо хаяг харьцангуй одоо Монгол Улсын иргэдийн улсын хэмжээнд хаягийн зөрчилтэй одоо иргэдийн тоо багассан. Иргэн бүр одоо үндсэндээ 96% нэг шинжилсэн бүртгэл байна гэдэг бол одоо иргэдүүд маань маш сайн бүртгүүлж гэсэн тоо мөн одоо гадаад улс орнууд ажиллаж амьдарч байгаа Монгол улсын иргэдэд бид бас ерний шинжилсэн бүртгэлд хамрагдсан. Тэгээд улсын хэмжээнд бол хаягийн зөрчил бол харьцангуй буурж байгаа. Ер нь бол одоо иргэний бүртгэл бол ер нь байнгын л иргэд шилжилт хөдөлгөөн байнга явагдаж идэг. Тэгээ энэний одоо зөрчилтэй байгаа иргэдийгээ бид одоо бүх аймгийн хэмжээнд, дүүргүүдийн хэмжээнд, нийслэлийн бүртгэлийн газрууд, улсын бүртгэлийн ерөнхий газраас одоо аян зохион байгуулна. Тэгээд бид нэр энэ орон нутгийн сонгуулиас өмнө бүх иргэдийнхаа захин үнэлгийг хэвлэж дуусгаад хаягийн зөрчилгүй болох юм зорилт тавиад одоо ажиллаж байгаа. Энэ дээр захин үнэлтэн дээр нэг зүйл асуухад өөр дүүрт одоо жишээлбэл нэг дүүрт амьдардаг, хуучин дүүрт амьдарч байгаад яг нөгөө шин дүүрт ирчээд тэндээс нөгөө юугаа хийлгэж амжаагүй байтал шилжилтээ хийлгэж амжаагүй байтал захин үнэлэх хэвлэх болоод тэгээд яг хуучнаар гаргуулчаад байгаа иргэд хэцүү олон байсан л да. Тэгээд тэдгээр иргэд одоо сонгуульд оролцчихвол дараа нь ахиж тэр яг өөрийнхөө оршин суугаа газрынхаа хаягийг хийлэх үү? Хийлэхдээ нөгөө хуучин үнэлтэн дээр байсан шиг ийм наалт наадаг байсан шүү дээ. Одоо дахиж бүр шинээр хэвлүүлэх үү? Ер нь энэ дээр бас нэг товч мэдээлэл өгвөл. За 2012 оны 19 сарын 31 нэг дуустал Монгол Улсын засгийн газрын тогтоолоор иргэнд нэг удаа иргэний захин үнэлгийг үн төлбөргүй олгоно гэж заасан байгаа. Тэгээ үүний дагуу бол одоо бид иргэний захин үнэлгийг бол үн төлбөргүй хэвлээд олгож байна. Зүгээр хэвлэгдэж байх үед иргэд шилжилт хөдөлгөөн хийгээд хаяг нь зөрүүтэй асуудал цөөн одоо тохиолдлууд иргэдүүд дээр бол мэдээж бол гарна. Энийг бол одоо яах вэ гэдгийг бид нэр засгийн газрын хуралдаанд оруулж мэдээж үн төлбөргүй олгоноог заасан байгаа учраас энэ тодорхой шийдвэр гарна гэж үзэж байгаа юм. Энэ дээр их зүйл дараа нэмж хэлэх юм байна л да. Энэ чи хэвлэх явц гэдэг чинь мэдээлэл бэлдээд үйлдвэрлэлөө дамжуулаад үйлдвэр хэвлээд нөгөө иргэний гар дээр хүргэгдэж очих энэ хугацаанд иргэд шилжилт хөдөлгөөнд орчих тохиолдлууд бас байгаа. За манайд энд бол одоо тодорхой тоо судалгаач байна. Нийт одоо шинжилсэн бүрт шинэ иргэний цахим үнэлэх хэвлэгдэж байх энэ хугацаанд 5 сарын 26-наас л эхэлж иргэний үнэлэх хэвлэж эхэлсэн. Орон их хурлын сонгуулийн өмнө 132 мянган иргэнд иргэний цахим үнэлэх хэвлэж олгосон байгаа. За тэрнээс хойш бол одоо ингэ хэвлэлт явагдаж байхад нэг 49 мянга гаруй иргэн иргэний үнэмлэх хэвлэгдэж явах завсар шилжилт хөдөлгөөнд орсон. Ер нь улсын хэмжээнд бол нийтдээ нэг жилдээ 200 мянга гаруй иргэн шилжилт хөдөлгөөнд орсон байдэ. Тэгэхээр энэ их хурлын сонгуулиас өмнө бид нар чинь 60 хоног бас иргэдийн нэг засаг захиргаанаас нөгөө засаг захиргаан шилжилт хөдөлгөөнийг нэг төр хугацаагаар хорцсон шүү дээ. Тэгээд ингээ хорж байгаад бид нар чинь 7 сарын 2-оос эхлээд сонгуулийн дараа тэр чинь шилжилт хөдөлгөөнд иргэд ороод эхэлсэн. Энэ үед нөгөө цахим үнэлэхнийх нь яг юунууд мэдээлэл орцсон, үйлдвэрт орцсон явж байхад шилжсэн иргэд байдгийг. Энэ иргэдээс нэг 25 мянга орчим иргэний одоо үнэмлэх хуучин хаягаараа хэвлэгдчихсэн байгаа. За мөн одоо орон нутгуудаар хэвлэгдэж очихсон иргэний үнэлэхэн дээр бас ургийн овгоо нөгөө өмнө байсан ургийн овгоо сүүлд иргэд одоо ах дүүгээр нэг овгтой болно гэдээ өөрчлүүлж байгаа тохиолдлууд бас байна л да. Ургийн овг өөрчлөгдөжлөө. Одоо би одоо бас одоо эцэг эхийнхээ нэрийг одоо ээжээрээ овглож байгаа давгаараа овглох ийм тохиолдлууд 16 17 настангууд мөн насанд хүрсэн иргэд ч хүртэл байдаг л да. За ийм иргэд ихтэл одоо нийт иргэний үнэмлэхийн бас 1.8% эзэлж авч жишээ нэ. Одоо бол нэг 800 гаруй иргэдийн иргэний үнэмлэх гар дээр нь очисон байхад нэг 7000 орчим нь бүртгэлийн өөрчлөлт хийгдэлцсэн. Энэ чинь хүний амьдрал юм хойно байнга л өөрчлөгдөж штэ. Хаягаа өөрчлүүлж байна, овгоо өөрчлүүлж байна, тийм ээ, нэрээ мөн сольж байна. Ийм тохиолдлууд бол иргэний бүртгэлдийн өөрчлөлт бол өдөр болгон тохиолдож байдаг юм. Энэ бол ийм тохиолдлууд гардаг. Тийм ээ, тийм ээ. За тэгэхээр бас л нөгөө хууль руугаа л эргэж орох гэдэг юм л да. Тэгээд яг нөгөө ажлын хэсэгт ажиллаж исэн, парламентыг төлөөлж байгаа гишүүн Батболт гишүүн мань байгаа учраас бас танаас ахиал асууя. Засаг дарга гэдэг асуудал гарч иж байгаа тийм ээ. Засаг даргаыг ерөөс улс төржүүлэхгүй байхад
яах вэ гэж зөндөө ярьлаа шүү дээ. Гэтэл яг энэ асуудлыг яаж зохицуулсан байна вэ? Энийг та бас нэг үзэгчтэй тэр хуулийнхын давааны тайлбар өгөхгүй юу? Яг ер нь засаг дарга сонгохтой холбоотой асуудал. Тэгээ энийг тайлбар. Яг нэг парламентын төлөөж оролцож байгаа учраас нэг хууль батлагдсан учраас бэлтгэл ажлын хүрээнд ярилцлага өгч байгаа учраас нэг хэдэн жилиг бас их зүйтэй бол дандаа шүмжилж байснаас санагдаж байна. Тэгээ одоо бол аймаг дүүргүүдийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд бол одоо нөгөө квота тогтоох юм хийж байгаа. Тэр чинь нөгөө баахан томьёо бодож гаргаж байгаа шүү дээ. За тэгээд нөгөө баг хороо болгоноос нэг хүн гэдэг ч юм уу. Сум болгоноос нэг хүн гэдэг аймгийн иргэдийн төлөөлөгчд хурлыг бүрдүүлж байгаа. Тэр томьёогоо бодоод одоо бүх аймаг сум дүүргийн хурлуудын төлөөлөгчдийн тоогоо тогтоож байгаа. За ийм явдал ажил хийгдэж байгаа. Энийг бол би даруйхан хуулийн хугацаанд хийх ёстой гэж иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч нарт анхааруулга байгаа. Хоёр дахь юм нь бол за энэний дараа бол нэр дэвшүүлэлт явагдах хэрэгтэй. Нэр дэвшүүлэх ажил бол 42 хоногийн өмнө эхлэх учраас 10 сарын 7-8-ны үеэр эхлэх баг. Тэгээ энэ хооронд бол улс төрийн намууд нөгөө нэр дэвшүүлэх процессыг тодорхой болгох хэрэгтэй. Би дааж нэр дэвших гэж байгаа улсууд нөгөө хуулийн заасан учраас яг хууль дөнгөсөө гарсан учраас хүмүүс бүгдээр ингэж юмд орж чадаагүй байхгүй. Нэр дэвш би дааж нэр дэвших улсууд нөгөө гарын үсгээ цуглуулад хаана нэр дэвшүүлэхдээ бүтгүүлэх учраас улс төрийн намууд өөрсдөө хүмүүсийг бол гаргаж хэрэгтэй учиртай. Хоёр дахь гол юм нь бол сум дүүрэг аймагуудын хувьд бол нөгөө хэдэн хүн тойрогт нэр дэвших үү? Хэдэн хүний профессионалаар буюу намын жагсаалын дэвшгүүд бас тодорхойгүй байж. Тэр гараад ирэнгуут за намын жагсаалаар 10% юм байна. Тойргоос бол 20% юм байна гэдэг нь тодорхой болоод байна. Ийм мэтийг одоо энэ 7 хоногт буюу 10 сарын одоо нэг 7 хоногийн хугацаа байна доо. Энэ 7 хоногийн хугацаанд бол бэлдэж гарах хэрэгтэй гэж. За сонгогч иргэдийн хувьд бол энэ хууль батлагдсантай холбоотой явах хэрэгтэй юм байх хэрэг нөө иргэний юу бүртгэлийн эдний одоо гаргасан бүртгэл очиж штэ нөгөө хэсгийн ороод дээр очино. Тэгээ сонгогч өөрсдөө очно нэрсийн жагсаалтанд нэр маань байна уу, миний хаягийн бүртгэл зөв байна уу юу гэдгийг очиж бүртгэлээс шалгуулах ажлуудыг хийх хэрэгтэй. За ийм ажлуудыг бол энэ ойрын хугацаанд бол хийх учиртай. Яг хуулийн нарийн ширийн зөрчилдөөн тэмүүд байгаа бол тэр бол иргэдэд нэгтгэдэг хамаатай шүү дээ. Энэ дээр бол анхаарлаа хандуулж ажиллах хэрэгтэй гэдгийг бол би цаг хугацааны аваад бол шахагдж байгаа шүү гэдгийг хэлмээр байгаамаа гэж. За дараачийн засаг даргын хувьд яг л энэ орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлыг сонгохтой холбоотойгоор асуудал ямар асуудал яригдсан бэ гэхээр ер нь яг үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал яригдаад байна. Засаг дарга нарыг яаж сонгох вэ? Энэ одоо байгуулагдж байгаа аймаг сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн дундаас төлөөлөгчдийн сонгодог байх юм уу? Эсвэл тодорхой засаг дарга нарыг нь шууд одоо дээрээс нь томилдог тодорхой засаг дарга нарыг нийт иргэдийн дундаас одоо сонгодог байх гэсэн маргаа улс төрийн хүрээний дунд байнга явж байгаа. Тэгээ үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд энийг ярихгүй үндсэн хуулийн заалт маань бол одоо бол иргэдийн төлөөлөгчдийн хурлаас л засаг даргыг нэр дэвшүүлээд тэгээд ерөнхий сайд уу дээшлийн засаг дарганд батламжилдаг ийм хуулийн заалт явж байгаа. Тэгээ сая бол улсын их хурал дээр парламент судалтай намуудын хүрээнд уулзалт болсон. Тэгээ намуудын хувьд бол ойлголтын зөвшин янз бүрэл байлаа л дээ. Яг Монгол ардын намчууд ардсан намын хувьд бол энэ асуудлаар тодорхой байр суурьтай байхад дөнгөж сая одоо эвсэл болоод аваад ирсэн шинэ намуудын хувьд энэ дээр тодорхой ойлголтгүй байх шийдэ ойлголтын зөрүү маш их байсан. Ямар ч ихний уулзалтыг хийсэн. Ер нь бол нэг ийм яриа явагдаад байгаа. За сумын төвшөнд засаг даргыг нийт иргэдээс нь одоо эрдэнэ төлөөлөгчд сонгож байгаа юм шиг иргэдээс нь сонгодог маягаар яасан юм бэ гэсэн. Энэ санал бол иргэдийн зүгээс их гардаг юм байна. Аймгийн засаг дарга нийслэлийн засаг даргаыг бол ерөнхий сайд шууд томилдог байвал яасан юм бэ гэдэг ч юм уу. Тэгээд гардаг шүүмжил маань юу юм бэ гэхээр 20 хэдхэн хүнээс 30 хэдхэн хүний одоо хууль таанаа засаг дарга гэдэг хүнийг томилчоод байна. Тэр хүн нь одоо иргэдийн өмнө хариуцлага хүлээхгүй байна гэдэг ч юм уу те. Эсвэл ингээд засаг дарга нар иргэдийн төлөөлөгчд хуралдаа илүү одоо симпаттай хандаад дээрх нь ерөнхий сайд ч юм уу дээд засгийн засаг даргатай төдийлөн хариалагдахгүй байна. Ийм шүүмжил гараад байгаа учраас энэ өөрчлөлтийн асуудал яаж. Энийг болгоомжтой хийх хэрэгтэй. Монгол улс бол жижигхэн тэгээд унитарны нэгдмэл улсын хувьд засаг дарга хэмээх тэр засаг төрийн төлөөлөгч хүнийг ямар байдлаар сонгох вэ гэдэг маш сайн болгоомжтой хандахгүй бол 330 ширхэг одоо Монгол сум 330 сумтай 330 ширхэг ноён гараад ирэх вэ? Би одоо иргэдээ сонгогдсон. Өдөр засгийн газарт чинь тэр аймагт чинь биш огтхом аахгүй. Та нар юу ч ямар тушаал юм гарна мэнэ. Намайг манай иргэд мэдж байгаа гэсэн тийм 330 ноёнтой олчоод бас хэцүү. Хвчлэгийн олон ярих асуудал. Энийг бол энэ 4 жилийн хугацаанд намуудын жишээлбэл үндсэн хуулинд өөрчлөлт оруулж чадах юм бол шийдэх хэрэгтэй асуудал гэж байна. Одоо биш ч гэсэн тийм ээ ерөн цаашдаа энэ удаагийн энэ иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулиар бол хуучин тогтолцоогоор яваад засаг дарга нийт шүлээд дээшнээс дарга батламжтайгаар
явна гэж байна. Нэвтрүүлгийн цаг нэг цаг боловч бас хурдан дуусах. Одоо ер нь дуусах гэж байна. Тэгээд ингээ яг зочд маань бас ярихлаар зэрэг хурдан дуусчихдаг. Тэгээ одоо ерөнхийдөө та бүхний байр суурийг сонирхъя. Яг одоо ингээд орон нутгийн сонгуулийн бэлтгэлийн ажил гэж байна. Одоо мэдээж 11 дуусар сарын 21-нд болох нь одоо тодорхой болчихлоо тийм ээ. Тэгэхээр өстой нөгөө монголчууд ярьдаг штэ. Тэр өдрийн тэнгэр мэднэ гэж. Тэр өдөр нэг цаг агаар нэг айтайхан байгаад малчт нь аль болох энэ сонгуульдаа нэгтгэвтэй оролцоосай гэж ер нь бүгд одоо баг бодож байгаа шиг байна тийм ээ. Тэгэхээр ерөөсөө улсын бүртгэл ерхий газар болоод за та парламент төлөвлөж байгаа гишүүний хувьд за тэгээд ерөнхийдөө яг одоо иргэн бүрээс ялангуяа энэ орон нутагт амьдарч байгаа малчид, тариаланчид тэр бүгдээс одоо шалтгааллах зүйл нь юу байна? Урайж хэлмээр зүйл юу байна вэ? Цэвэрлэг дуусгах байгаа учраас та бүхэн байр суурь сонирхъя. За пүрэв дэрж дарах. За манай улсын бүртгэлийн ерхий газар түрүүн биелсэн хуулийн хугацаанд нийт сонгогчдынхаа нийслэлийн жагсаалтыг гаргаад хэсгүүдээр хуваагаад цахим хуудсандаа 50 хоногийн өмнө тавина. Энд бол одоо манай сонгогчд маань өөрийнхөө одоо бүртгэлтэй, хугацааны бүртгэлтэй нэгдүгээр танилцах хэрэгтэй. Хоёрдугаарт гэрүүлийнхаа гишүүдийн одоо бүртгэлийг бас үзээд хэрвээ одоо зөрчилтэй байх юм бол бас арилгуулах хэрэгтэй. Бид бол одоо цахим хуудсандаа сонгогчийг зөвхөн өөрийнхөө бүртгэлийг үзэх тийм болцоогоор хангах хэрэгтэй хуулиар. Тэгээд одоо сонгуулиас 20 хоногийн өмнө өөрийнхөө бүртгэлийн байгууллагуудаар дамжуулан аймаг дүүргийн хэсгийн хороодод нэрийг бол хөргүүлнэ. За энэ очсон сонгогчдын жишээ жагсаалт маань засаг даргын тамгын газарт бол одоо байрлана. Энтэй бол чөлөөтэй танилцж болно. Мөн санал авах байранд бас тавигдана. Энтэй чөлөөтэй одоо танилцаад өөрийн болон одоо гэр бүлийнхаа гишүүдийн одоо зөрчилтэй асуудал байх юм бол 10-аас доош хоногийн өмнө одоо гомдлоо гаргах хэрэгтэй. Хүсэлтэд тавих хэрэгтэй. Үүний дагуу манай бүртгэлийн байгууллагууд зөрчлийг арилгахнаа. За ингээд зөрчил хүсэлтэд тавихаар зэрэг манай аймаг дүүргийн бүртгэлийн байгууллагууд лавлгаа гаргаж өгнө. Энэ лавлгааны дагуу одоо манай итгэмжлсэн төлөөлөгч одоо сонгогчийн бүртгэлд одоо засвар хийж одоо болох ийм дарааллууд байна. Та хоёрын зөвд бас нэмжлэх зүйл байна уу? За нэгдүгээр иргэн болгон иргэнийхээ цахим үнэмлэхийг очиж өөрийнхөө одоо оршин суудаг хороо орон нутагт бол сумын иргэний бүртгэлтэй ажилтнаас аваарэ гэдгийг бас хүсмээр байна. Хоёрдугаарт энэ засгийн газрын тогтоолоор бүх шатны засаг дарга нар одоо иргэний үнэмлэхийн тралтын ажлын хэсгийг ахлагчулж ажиллаж байгаа. Энэ тэгэхээр тэр одоо бүх шатны засаг дарга нар бас одоо хүлээсэн үүргээ бас биелүүлээд иргэн болгоныг одоо сонгуулиас өмнө цахим үнэлэхээ гардаар авах энэ боломжоор иргэний бүртгэлийн байгуул ажилтнууд болон бүртгэлийн байгууллагаас тусдын болоосэй гэж бас хүсмээр байна. За баярлалаа. Таны хувьд? За 2008 оноос бид нэг иргэн нэг бүртгэл гэсэн тийм зорилгыг тавиад ажиллаж байгаа. Тэгээд шинжилсэн бүртгэлийн үр дүнд бол ямар ч энэ зорилгоо бол амжилттай хэрэгжүүлж чадсан гэж үзэж байгаа. Тэгээд иргэдэг бас сонгуультай идэвхтэй оролцоорой гэж уриалдаг. За тэгэхээр гишүүн төгсгөөд нэвтрүүлгээ одоо ер нь дуусах төгч байна. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө иргэдэд идэвхтэй оролцоход бас ардын намын тийм ээ ялангуяа одоо яг парламентын судалтай гишүүн намын хувьд юу гэж хэлмээр байна вэ? Тэгэхээр орон нутгийн сонгуул буюу энэ аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгч дуурлаг сонгох сонгуул бол парламентын сонгуулиас дутхгүй ач холбогдолтой сонгуул байдаг. Тэрч бүхэл орон нутгийн өөрсдийнх нь иргэдийн хувьд бол энэ сонгуул бүрч ач холбогдолтой. Яагаад гэвэл тэр иргэдийн өмнө тулгамдж байгаа асуудлыг өөрөх эрх мэдлийн хүрээнд шийдвэрлэдэг, өөрсдийг нь төлөөлөн дуу хоолой болж орон нутгийн асуудлыг шийддэг тэр хурлыг сонгоно гэдэг бол маш чухал асуудал. Энэ өөрөө удирдсны байгууллагыг бид нэр зөв бүрдүүлж, зөв улс төрийн хүчнийг гаргаад тэр зөв орон нутгийн улс төрчдөө тэнд суулгаснараа өөрсдийнхөө амьдралыг сайжруулах, орон нутгийнхаа хөгжлийг үүдэн татах, төлөөлөгчөөрөө дамжуулан төлөөллийн ардчлалыг хэрэгжүүлэх маш том алхам болдог л доо. Тэгээд манай иргэд маань сүүлийн үед бол энэ иргэдийн төлөөлөгч хурлын гэдэг байгууллагын одоо бас үүрэг оройлыг бол нэлээд сайн ойлгодог болсон. Энэ нутгийн өөрөө удирдсны байгууллагууд бидний эрх мэдлийн байгууллага байд юм байна. Түүгээр дамжуулж бид орон нутгийнхаа
удирдах хэрэгт нь оролцдог юм байна. Тэр засаг дарга гэдэг хүнийг хянж болдго юм байна. Тэр хүнийг болохгүй бол огцруулж болдго юм байна. Тэр хүнээр имаа хийлгэж болдго юм байна гэсэн ийм ойлголттой болж байгаа. Тийм учраас энэ сонгуулийнхаа одоо ажилд бол иргэд манаас идэвхтэй оролцох хэрэгтэй. Хоошоо сууж ерөөсөө болохгүй. Яагаад гэвэл тэр өөр таны өөрийн чинь амьдралын хувь зайны асуудал учраас маш идэвхтэй оролцож, их хурлын сонгуульд орсон сая идэвхтэй оролцож зөв одоо хүнээ зөв улс төрийн хүчний сонголт дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй. Яг хав энэ удаагийн сонгуулийн үйл нэлээд одоо хоошлогдож гарсан байдал ажиллагдаж байгаа. Нэгдүгээр хоёрдугаар нэг улс төрийн хүчний одоо хүч төрөмгийг давмгайлсан ийм байдлаар одоо эдгээр тийм хууль гарсан ч гэсэн одоо энэ хуулийг бол бид нэр хэрэгжүүлж энэ орон нутгийн сонгуульд идэвхтэй оролцож ийм явах зайлшгүй шаардлагатай. Энийг бол манай иргэдэд уриалж хэлмээр байна. За баярлалаа гүшүүнэ. За тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн та бүхэндээ бүгдд нь баярлалаа. Ажлын амжилт хүсье. Тэгээд өнөөдөр үнэхээр түрүүн хэлсэн шиг сонгуулийн ерхий хороо болоод за яг энэ хуулийг санаачиж баталсан ардсан намын төлөөллүүд ирсэн бол илүү их одоо иргэдтэй мэдээлэх байлаа. За манай телевиз бол орон нутагт цацдаг. Тэгэхээр зэрэг орон нутгийн иргэдтэй бас илүү бас тодорхой мэдээллүүдийг өгсөн байх гэж найдаж байна. Ер нь цаашдаа бол бид мэдээлэл нэвтрүүлэг одоо нийт нэвтрүүлгээр бол бас энэ орон нутгийн сонгуультай холбоотой мэдээллийг бол одоо цаг тухайд нь хүргэж байна гэдгийг хэлье. Ингээд та бүхний ажил амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.